Миний Монгол бичиг улсын 3 дугаар уралдаан хүрээгээ тэлж Монгол туурхтны дунд цохион байгуулагддаг болсон байна. 21 аймаг 9 дүүргээс гадна өвөр Монгол, Тува, Бурайд улсаас энэхүү тэмцээнийг зорин ирсэн хүмүүс ч байсан юм а. Англил тус бүрд шилдэгүр шалгарч өнөөдөр шаглаа гартаа авлаа. Маш олон бүтээлүүд ирсэн. Энэ жил бол мэрэгжлийн одоо хажуугийн хөндлөнгийн шүүгчнэрийн одоо оролцоотойгоор энэ бүтээлүүдээ бол шүүсэн. Үнэхээр мэрэгжлийн өндөр түвшинд хэрэг зяа тэр хүний уран бичлэг үнэхээр сайхан байгаад тэр дотор зөвхөн тэр одоо галиг үсэг тарны үсэгтэй холбоотой алдаа байхтал тэрнийг одоо алдаанд оруулж иднүс ингэж шүүссэн. 7-оос 9, 10-аас 12 дугаар ангийн англилд нийт 623 сурагч оролцож алдаагүй зөв цэвэр сайхан бичиж уралцсан бол мэрэгчлийн багш нар болон насанд хүрэгчид тусгаас сэдвийн дагуу найруулан бичлэг хийж уралцжээ. За багш нар болгон өөр ингэсэн арга барилтай байгаа. За миний хувьд бол Монгол хүчгийг унших, бичих, зүв бичих энэ зэргийг нь бол хамтд нь авч явдаг. Ерөнхийдөө хүүхдээ бас нөгөө яг сурах сонирхлыг нь одоо төрүүлээд тэгээд анхан суурийг нь сайн тавиад өгвөл хүүхдүүд маань өөрснөө их дуртай болдог. Миний хувьд бол би 3 даар ингээс анх сурч эхэлсэн. Манай ээж Монгол чинь багш төөрөж мэгш их бахархаж явдаг. Тэгээд энэхүү олимпиадад би уржнаа орж ирсэн. Уржнаа ороод тэргуун барьж ирсэн. Тэгээд энэ жил ахин орж тэргуун барьжсэн дээр баяж тайна. Монгол хүмүүс болгон ер нь Монгол бичгээ бичиж уншиж чаддаг ер нь тийм байх нь ер нь бидний үүрэг гэж бодож байна. Бүтээлийн төрөлд оролцогчд цаас, торог, мод, төмөр зэрэг материал дээр сургаал үгс болон яруу найргийн утга яруу мөртүүдийг урнаар бичиж өрсөлдсөн бөгөөд нийт 101 бүтээл ирснээс Аргун хаанаас Ватиканы Папланд илгээсэн цагтлын хуулбар бүтээлээрээ уран бичээч ариун балт тэргүүн байр эзэлсэн байна. Одоо Монголын их хаатууд ямар мундаг дэлхийг байлдан дагуулж тэ тэдгээр маань үгдээдсэн маань одоо энэ хоч үйдэ болон тэр Европын болоод дэлхийн хаалуудыг яаж одоо загтлаараа одоо дипломат харилцааг анх тогтоож тийм ээ дэлхийг яаж байлдан дагуулж исэн бэ гэдг нь загтлаараа шууд тодорхой харагдаж байдаг. Тийм. Тэгээд энийг л гол нь би залуучуудтай таниулах. Ер нь энэ хүүхд залуучуудыг нэлээд яг энэ үндэснийхээ бичиг соёлоороо бахархах, омогших, эм сэтгэлийг төрүүлэх зорилготой болно. Энэ уралдаанд бүтээл өгсөн. Уламжлалт Монгол бичгээрээ уншихын зэрэгцээ уран яруу бичиж түгээн дэлгэрүүлж сурталчилж байгаа залуу хоч үеийнхэн олон болсныг зохио байгуулагчид онцолж байлаа.